Эрхэм Facebook-ийн хэрэглэгчид ээ, эрхэм үзэгчид ээ, яг одоо бол сэлбэр ажиллагаа үргэлжилж байна. Одоо бол Хүннү молл бид яг үргэлжлээд явж байгаа байхгүй юу? За, ингээд та бүхэндээ өнөөдрийн онцлог бүтээгдэхүүнээ танилцуулъя. Энэ бол зүгийн лав агуулсан Silver одоо брендийн тосон түрхлэг поролонтой. Энэ бол одоо Европ стандартын дагуу Турк улсад үйлдвэрлэгдсэн бүтээгдэхүүн байгаа юм. Таны гутлыг маш түргэн хугацаанд өнгөлөг, гялгар, толигор болгож харагдахад санал болгож байна. За, энэ бол дотор ингээд гурван төрөл байдаг. Хар өнгөтэй, хүрэн өнгөтэй, өнгөгүй гэсэн ийм гурван төрлийн бүтээгдэхүүн танд бас бид нар ингээд зориулж байгаа. Үзэгчид ээ, яг одоо манай Silver ажиллагаа Хүннү моллоос үргэлжилж байна. За, хүүхэд багачуудын хамгийн их дуртай газар, хүүхэд залуучуудын бас ирж цагаа зөв боловсон өнгөрүүлэх, за Коток гэл одоо ингээд Монголд байхгүй хамгийн анхны моллыг бол Хүннү молл байгуулсан гэдгийг бол хэн хүнгүй хүлээн зөвшөөрөх байх аа гэж ойлгож байна. Тэгэхээр Хүннү моллыг одоо урагшлан дэвжих, өнгөн жахваажих тэр сайхан зүйлүүдийг хийж байгаа залуучууд өнөөдөр ирээд сууж ирсэн байж байна. За, танилцсан юм лээ. Даваа. Юу гэдэг лээ? График дизайнер. График дизайн. За, сайн байна уу? Сургууль хөгжил. Сургууль хөгжлөө. За сургаал хөгжүүлээд байдаг л ийм л хоёр хүн ирцэл байгаа маань л та. Энэ элгэн гутлуу. За, чи түрүүлж чадах бол элгэн гутлыг чам гой цэвэрлэж өгнө за. За, ингээд хоёрт би амжилт хүсье. 1 минутын хугацаанд хэрвээ энэ 10-ыг 10-ын таах юм бол хоёрыг бол бараг зарим хүн барахгүй байх гэж бодож байна. За, тэгэл маш хурдан явна шүү за юу. За 1, за он талын алга шаваар өгчээ. Амжилт хүсэж ирэх үү. За, ингээд Хүннү моллын эхний хоёр тамирчин ороход бэлэн боллоо. 1 2 3 и явлаа. Интернетийн Chrome-ийн нөгөөх нь. Firefox. Аха. Супер. Компьютер, компьютер. Яваарай, яваарай. Лаптопын компьютер. Dell, Apple энэ гэж тэрнтэй адилхан. HP брэнд юм уу? Муу юм уу? Наа чинь болохоор Алгасч болно тий. Болно. Алгасъя. За. Кино компани. Кино компани. Аха. DC, Marvel. Үгүй. Одоо за Чи өөрөө хараад хэл дээ. Дээр нь юу вэ? 21-ийн доод талын. 30 секунд өнгөрч байна. 20 дугаар зуун Fox. Зөв. За, бидний оролцож байгаа тэмцээн. Юу? Оо. Юу? Silver. За. Колын нөгөөх нь. Pepsi. За энэ болсон. Бидний байнга хэрэглэдэг софтвер компани. 10 секунд. Software Microsoft. Аха. За, машины компани. 5 секунд. Зигзаг. Нөгөө Benz, BMW, нөгөөх нь. Toyota, Оросын тоглолтоо. Skoda. Дуусаа. За, Mazda байсан. Оо. Тэ. Mazda байсан. Япон шүү дээ. За, 1 2, за ингээ 3-ыг бол таагаагүй. Тэгээ Kawasaki-г алгассан. За, ингээ 4, ингээ за нийтдээ 5 6-аг таасан байна. За, баяр хүргэе. За, сайн байна. Хэн билээ? Мөхөө юу гэдэг лээ? Entertainment хэлтсийн менежер. Чингис. Чингис юу гэдэг лээ? Үйл ажиллагаа хариуцсан юм. За, хоёр том менежер ингээд өрсөлдөхөд бэлэн боллоо. Тэмцээн дүрмийг ойлгосон те. 1 минутын хугацаанд та. За, ингээд хоёр амжилт хүсье. 1 2 3 явлаа. Японы нөгөө мотоцикл энэ тэр ихэвчлэн гаргадаг автомашины брэнд. Toyota биш үстэй тий. Мотоцикл энэ тэр ихэвчлэн гаргадаг шүү дээ. За, мэдэхгүй байна. За, одоо Монголд их өргөн сүлжээгээ тараад байгаа түргэн хоолны газар. KFC. За. Зөв байна. За, аппарат нэг брэнд байдаг шүү дээ. Үгүй. Konica биш ээ. Билээ. Аппаратны брэнд. Canon. За, Солонгос автомашины брэнд. 30 секунд. Hyundai. За. За, түрүүний хэлж байсан бас нэг брэнд. Аппаратны Canon. Хамгийн түрүүнд хэлсэн. Юу лээ? Юу лээ? Konica. Аа. Дараагийн. 15 секунд. За, яж байгаа. За, алгасчихсан. За, автомашины брэнд нөгөө нэг номингийнх оруулж ирдэг. Номин оруулж ирдэг автомашины. 10 9 За. 8 Энэ шидтэй нөгөө нүдний шилтэй бацаан. 7 Киноны. 6 5 За, уг нь баяр. 4 3 Юу лээ? Хариг. Хариг. 1 За. Дуусаа. За. Нүдэн шилтэй бацааны гайхалтай таасан шүү. Тий. Гоё тайлбарлалаа. За, ингээд 3-ыг таасангүй, 3-ыг алгассан. Ингээд нийтдээ хоёр бол 4-ийг л амжилттай таасан байна. За, баяр хүргэе. Ер нь бол энэ тайлбарлаж ирсэн нэвтрүүлэг би их олныг үзэж байлаа. Тэр дундаасаа бол одоо сая нүдний шилтэй бацаан гэдэг Harry Potter-ыг бол үнэхээр гоё тайлбарласан шүү гэж хэлэхэд таатай байна. За, За, Ган Эрдэнэ. За, манай Ган Эрдэнэ бол энэ доор нөгөө том аргас байгаа шүү дээ. Энэ динозаврын тэрний хажууд хангинж байгаа хөгжмийг явуулдаг залуу манай Ган Эрдэнэ шүү. Тий, энэ залуугаас ч гоё дуртай дуунаад тавиулж байгаа хүмүүс. За, ингээд хэн тааж хэн яах юм? За, тэгэхээр чамд би өгнө шүү дээ, тийм үү? За, ингээд амжилт хүсье. Удаж болохгүй тий. Гэдэг юм бол хоёр хожих боломж магадлалтай. Хамгийн дээд нь 6-аг таасан байгаа шүү. Одоо хоёр 7-г л таах хожлоо. 1 2 3 э. За, амжилт хүсье. Утасны брэнд. iPhone-ы нэг өдгөн. Samsung. Зөв. Нэг дөрвөн захирагтай машины брэнд. Дөрвөн цаг. Энэ Audi. Зөв байна. Майкл Джорданы тоглож сагсан бөмбөгийн баг. Heat. Miami. Майкл Джордан тоглож байсан. За. Энийг алгасан. Coca-Cola. За, нөгөө шарсан төмстэй айгүй гоё. KFC. Биш ээ, KFC нөгөө Юу? манай доор зэрэг байгаа. Миний барьдаг утас. Зөв. Би интернетээр юугаар search хийдэг билээ? Юу, Chrome. Үгүй. Одоо Chrome дээр юугаар search хийдэг? За, 20 секунд. Машины брэнд. Ямар машин бэ? Алас алас. Пүүзний брэнд. Юу? 10 секунд. Adidas. Нөгөө Nike. 8 мэдээний том олон улсын 6 BBC. 5 Өө нөгөөх нь. 4 CNN. Йоо. Баяр хүргэе. Дуусаа. Тэр дунд нэг гоё тайлбар явлаа. Миний барьдаг утас Nokia. Тэ, ёстой гоё хэлсэн шүү. За, ингээд та хоёр бол 7 биш 8 таасан байна. Баяр хүргэе. Манай Хүннү молын хамт олон их сайхан амжилттай оролцлоо. За, Ган Эрдэнэ Цэцэг Дэлгэр хоёр одоо үнэхээр мундаг амжилттай оролцлоо. Тэгэхээр та хоёртой гарын бэлэг гардуулъя гэж бодож байна. За, нэг онцлог бүтээгдэхүүн танилцуулъя. Энэ бол нөгөө гутлын дезодорант юм байгаа. Хүн гутлаа айгу удаан хадгалаад байгаа чийг мийг даац хүмүүстэй байдаг шүү дээ, тэ. Тэгээ тэрийг арилгадаг зориултын юм байна л да энэ. За, мөн дотор нь ингээд одоо ийм гутлын цэвэрлэгч, одоо чиний өмсөж байгаа гутлын цэвэрлэгч бүгдээрээ байгаа. За, ингээд чамд амжилт хүсье. Баяр хүргэе. За. Энэ дотор бас олон төрлийн бүтээгдэхүүн байгаа. Тэгээ та ямар ч гуталтай байж болно, таны гутлыг бол өөгүй үнэтэй янз янз цэвэрлэж өгнө. За, энэ цалаа авчих. За. За, баярлалаа, баяр хүргэе. Энэ удаагийн тэмцээнд Өмнө молын одоо хамт олон амжилттай сайхан оролцлоо. За, ингээд тун удахгүй би танай офис дээр очих болно. Ер нь их хот маань цэвэрхэн, их хотын залуучууд цэвэрхэн гуталтай байхын төлөө бид нар маш их санаа зовж ажиллаж байна. Тэгээ тун удахгүй танай оффист хамтдаа уулзах, баярлалаа.